Энийг идэнэ бодлоо. Нөө. Уугаад юм уу? Үгүй. Хуруунд бас тар. Гэрээ цэвэрлэх шаардлагагүй боллоо. Та зөвхөн дайсод орж ирэхэд болно. Жижиг юм 57 мянга. 57 зарим нэг мөнгө. Ингээд энэ дүүр идэх юм. Бахан толгой харагдаад. Амар эвгүй. Хав хар юм тагаан цай. Манай таваа найз ингэ нистэй. Үгүй хамаас. Ирсэн. Йоо. Шинэ нууц гоё наа. 0.5-тай. Нэг тийм гоё мэдрэмж. Японы мэдрэмж. За машинаараа яваад дотор байрныхаа энд ирлээ. Айгу бөхчөн байна. Саван байгаа юм шиг байна. За манай байрны найз мэдлээч. Сайн муу дуурайд байсан биз дээ. За байранд ороод үзчихлээ. Би байр харсан. Муур дуртай. Тэр муур дуртай. 고양이 있어요. Юу гэдэг байгаа юм бэ? Хөөе гэсэн чинь солонгост болсон чи яг нүүр ингээд бишиг дагаад аа Сэв орох уу жээс орох уу? сиори. За солонгосын сиу айгу хөрхөн жижиг юм байна. Том ит бол хэцүү юм. За жоохон юмудад хэцэлжээ. Сайн муура эзэн аваад явчлаа. Муур таллаас бодлоо. Түр түр юм байсан. Би ямар хуртай юм бэ? Гэрийн төрөнд орчих. Танай тонон та. Яа, за тохисон уу? Үгүй. Аа. Хоёулаа чи Хоёулаа чи чамтай байгаа юм. харин тий. Ха 300 танай тононда. Манай ганцаараа юм уу? Үгүй. Манай өрөөний маань хамтрагч нэл орсон байна. А танихгүй юм уу? Үгүй, хин штэ аваж аа. Аа. Танай тононда. Зүг өөр. Хөөе сэрч ямар чичгэн вэ? Хамаа ганцлаач. Хөөе хоёулангийн ээжэд байгаа юм шиг. Оо тийм биш. Ээжэд юу вэ? Ээж дээр юу вэ? Төрийн хэсгийг авчих. Аа. За баярлалаа. The first day. За манай байр энэ тэг гараад ийм юм байна. Нөгөө мик хатар үү? Гэтэ одоо гайгүй байгаад үсттэй тий. За за. За ингээд цагдаагийн газар нэг юм санагсан. Тавнаа тэгсэн үү? Аа, ер нь багш хэлсэн 8 минут болсон уу? Энэ яасан? Энэ тэр. Ийшээ орж ирэх гэх шиг болсон. За, 0 рейт хийлээ. Их намхан байна. Хамгийн гол нь энэ синс байна. Би жаймаа дуушаа. Э солонгос тэрэл миний ярьсан юм болцсон. Яг хөө тасчгүй л үгүй тий. За бид нар сургуулиасаа гараад одоо Макдоналдс идэх гэж, Макдоналдс нэ, лотерей идэх гэж байна. Тийм, эрхийн бичиг өгсөн. За энэ ингээд миний паспорт. Чи бүгдийг нэрэнгүүт бодож. За. 2 hours later. Ингээд манай бэр гээ орж ирлээ. Ингийн гутлын шүгэ заяа. Манай хоёрын амар их гуталтай байна. Ийш харангууд моолын машин. Тэгээ энэ хоёр найл заяа. Тэгээ энэ галтгоо ингээд айгу том. За ингээд бид хоёр яачаа. Тэгээ ингээд нийт 3 өрөөтэй. Тэгээ нэгэндээ хоёр хүн байдаг. Тэгээ хөрөгчтэй. За манай талын CCTV гэдэг юм да. Манай энэ ингээ тавын чихэр гэртэй. За миний хурам ус. Би ширээг байна. Тийм миний орой. Тийм байдаг Монгол хүн 20 юм гэсэн. Өндөртэй ус өндөртэй таана. Өнөөдөр авсан ганц юм байна. Ямар урт юм бэ? Чиний авсан юм. 第二根父母，我打算东家楼。 Айгу үнэтэй байна уу? Би ч ойлгохгүй юм эдрийг. Мөрдөө чинь торт. Юусоо Монголын зармаг юм байна. Би энийг 57 мянгаар авчлаа. Би одоо яхаар 57 мянга вэ? Жижиг юм 57 мянга. 57 зарим мөнгө. Бүр найзуудаар ингэж амьдрах юм бол бүр лаах юм байна уу? Юу вэ? Гоё юм. Гоё юм байна. Тэгээ ер нь ийм юм тавьж ивэл аюу амар юм байна дөө. Day 2. Тийш хар. Урстайгаа адилхан байхад тэгэхээр яагаад гоё амттай сонгож болохгүй гэж. Маккол 2000 вон. Монгол дайраг хэдв? Литр 9000. Йоо, энэ одоо яаж аа хэдэн өдөр унтахгүй болох ч. Наа чи маргааш л болсон шүү дээ. Гэрээ цэвэрлэх шаардлагагүй боллоо. Та зөвхөн Daiso-д орж ирэхэд болно. Daiso ороод нэг ихчээс данго авах гэжсэн чинь нэг нь 3000. 3 явал 5000 3 орж байгаа юм чи би явлаа. Гэл бүр амар хурдан. Би нэг яг бод зөндөж исэн юм аа. Наад чинь бол надад таалагдсан. Энэ дайчгүй. Энэ доббугийн шиг. Уул давбууг л амжилтсан. Гэтэ шууд ингээд Хаач чөө. жоохон жоохон юм. Нөө. Угаад юм уу? Үгүй, хуруунд бас тар. Оо, энэ нэг татчихсан. За. Гойна, air spicy дэгүү. Энд өснө орцоод халзар байх та. Яа. Яаж чи намайг энийг уuna гэж бодсон юм бэ? Чамайг ер нь юу ч хийж мэдхээр зүрхний бронхтой жиж байгаа Би шүү. яг чамайг уuna гэж хэлээгүйсэн бол ууж үзэх л байсан баг. Day 3. За манай Монгол үсгийг хоол хийж өглөө Монгол хүн. Яа, миний бас ч Модаа авахгүй сална л та. За бид нар захт нэрсэн байна. Аюу гоё л сонголттой л юм байна. Хоёул нэг сонирхолтой юм идчихээ юм нэстэ. Энийг идэнэ гэж бодлоо. Идэггүй. Идэггүй. Нэмачи. Нэрэ сэрэмсэн нэрэ л жижиг юм. Хоо. Ирэсэ. За барaan бол бас амар орол амар юм байна оо. За бараан цохиуллаа. Гоё лаа. Day 4. За купонгоос юм захиаллаа. Сэрэмсэн бүр ингэж идэх юм байна. Тэр Юу? хот хэлсэн юм уу? Үгүй. Аа. Гартаа бэлдэж штэ. Хаашаа вэ? Миний шүү. За өндөр Монголыг бас хоёр дахин жижиг. За яах. Монгол гэдэг энэ жижигхэн байдаг тий. 674 штэ Монголоо. Энэ чинь Монгол төр 2 жилийн өмнө 250 байсан. Одоо 400 зоос. За ингээд Солонгос дээрээ анхны өглөөний болов. Гэхдээ Монгол өндөр тал ажиллаа нэг тийм сонир магадгүй энэ бараа юм. Тийм. Жидэг үз. За. Өндөр За эдийн март худалдагчгүй дэлгүүр. Энэ аюугаа хямдхан гэсэн. Хойлоо ийшэл ирдэг ирэх юм байна. Ийшэл ирэх юм байна. Ер нь л ийш ирэх юм. Ойрхон ч юм уу? Тийм ээ. За бид хоёрын type ерөнхий аюу гоё юм чи. 8:01 p.m. Гүйлгээд гарч байна. Энэ үгээр зэгтээ суугаад. 감사합니다. Ямар сайн юм бэ гинэ. Цагаан юмд газар суугаад алдсан юм уу? Энэ одоо Солонгос 10 сумаа сайн авд юм байна. Нөгөө төгсөн нарны цус мөс аваарч өгчээ. За. Хөөрхөн болсон би байхгүй. Миний болон юм байна. Тэгээд энэ дээдлийнх нь миний хулсаа танил харагдаж байна уу? Нүдэ дөнгөж нэгээл. Нүдэ нэгээл хаалтай, нүдэ анхтай хаалтай. Энэ хүн нэрээ. Унтаж хорлоо. Бүр өнөөдөр бүр яасан гэвч. Миний орны ингээд дав гэж гисэн. Юу хийж байгаа юм? Дэлгүүр аа. Картер төсөн чинь ингээд төлөгдөхгүй байх гээд аваад байсан байхгүй юу? Энэ төлөгдөж байгаа юм яагаад байгаа юм бэ гэж байн үзэл байсан. Тэгсэн чинь энэ хүн ингээд 3 уншуулсан картнаас нь тэгээд 3 3 яваад гараад. Машины картта. Гурав дахь өдөр би цаяа. Гурван өдөр би исэн байхгүй юу? Сэрчин байгаа даа байхгүй юу? Би Монголоо. Махай дөө өөр нэг дөө хийсэн. За. Тэдрийг үдээд болохгүй гэсэн. Үлдэхгүй шүү дээ. Одоо дахиад нэмнэ шүү дээ. Юу гэж махаа бол үлдээ. Махаа л үлдээж болохгүй босноо яа. Одоо Одоо яа хараа. Миний шэр ингээ хараад идэв. Одоо хоёр аа нөгөө эдийг ингээд юм юм Аа өөр хоёр одоо зааж өгөх нөгөө үедээ. За ингээд идэх юмнууд дуусаагүй. Хогоо. Гэл бичнэ. Дотор эрэндээ ирээд өгнө удаж байгаа. Тэгээд дээвэрт ерөөсө гараагүйсэн. Одоо гарч байгаа байхгүй юу? Йоо. Энэ уул яа шүн төрөлс таалах нь. За цэнхрийн кинотеатр гэж ийм өсөн цэнхэр, ууж байгаа юм цэнхэр, бамбрууш цэнхэр, цэнхэр. Дараа семестрийн мөнгө та хоёр дундаасаа гаргаж өгөөрэй. Байрны мөнгө зүг сар болгон төлж өгөөрэй. Ээжинээс сая гараад одоо юм их өгсөн. Ямар гоё. Нарны тос. Нэг маск л юм шиг. Оо. Оо. Таач. 나도 세븐 바다 있다. 이거 멋지 인데 나온 거 장갑보다니. Баярлаа. Оо, их рүү Амар хатд юм билээ. Би алуурч. Жиглэг аманд ороод зүгээр зээл зэдэж зэдэж хаад ингээд дуудаж. Одоо натоо. Жон заваа харагдав. Энэ өндөө юу юм? Харнаас ч босгож юм. Амар авцалдаагүй л харагдчихлаа гэтээ яг яг. За били одоо гарыг. Одоо гарч газараа тэнлээ. Хэвээ би ингэж амьдарч чадахгүй юм байна. За, 안녕하세요. Амар том гавьяатай энэг их консолт идэхгүй юу. Тэгээд Уйдаад болохоо ягаад Анет ирч. Тэгвэл чи манайх руу очихгүй юу даа гэл. Анет ирангаа тэгээд касог руу ирээд хоёр дэмжиж ирээд орлоо. За хөрөвч байна, ийм юм байна, ийм юм байна. Тэгээ бууд нь ийм өрөө байна. Энэ хувцсны өрөө байна. Өнөөс нэгийн сонгорог гэсэхгүй. Анет ч гэсэн хэвчээ ш нүуний байн яван байх гээд цаатлаасаа. За. Яа, энэ үнэн лаг байгаа хэвчээ. Миний өрөө болох юм. Солонгос дээрэл амар бодогддог болсон зүйл нэг л зүйл байна. Эдхэм мэдхэм гадаас авна штэ. Тэнгүүд за одоо хогоо яах вэ? Эн чин цаас үлөө, сувдсар үлөө гэл. Өмнө нь үйлдвэр, оёдлын үйлдвэрт хамт ажилладаг байсан тэгж байгаа Солонгос руу очихгүй манай найз нэг байр авд байгаа. Тэрэндээ 25-нд орно. Тэгээ тэр нь ирээд хичээл ортлоо ажил хамт хийя. Амар гой санал төрсөн чээж метрогоор явж чадахгүй хүн яаж явж чадах юм бэ? За за яв яв гэж зөвшөөрөөд 25 хүртэл бас ажил байхгүй. 7 хоног дахиад юу хийх вэ? Одоо 6 өнгөрч байна. Тэгээ энд харанхуй болж байна. Амар хурдан харанхуй болж байна лээ. Тэгээ буцахтаа бупион орж дэлгүүр хийцэг. Амар хямдхан дэлгүүрүүд байдаг гэсэн. Амар их байдаг гэсэн. Дарамтуул юм уу монголоор. Тэр тэгээд харнаа. Бупион орцгоо. Гөгч сая гадаа гарч гараа явжсэн чи бороо ороод Марта сайхан бороо норми морь ингэ явж байгаа. Гид саналаа шүү. Тэгээ буцаад халзрахгүй тулд жирч шүхрээ авлаа. Мэ. Oh yes. Йоо, би энд яг төөрх юм байна. Амар их дэлгүүр ганцаараа. Хүмүүс надад амар хараад байлээ. Бичлэг хэр харахгүй лээ. Тань санаатай байна. Энэ одоо. За, метрогоор яваа сурсан. Одоо өнгөрсөн өдөр болгон тэнэг баригдахгүй. Дэгэнд орж ийн. Гэрээсээ гарахдаа хогоо авч гарна. Заавал тэг гэрлүүг орохдоо заавал хогоо хайж орно. Тойлтой гэтээ энэ тойл амар гожаа. Ийм заяа. Гарцсан бассан. Дээсээ үсрээ гэсэн чинь ороо ороо дээ. За манай цэнхрээ ирж байгаа ирэхээр хоол хийсэн байгаа гэсэн. Би ярьцаахгүй юу? Миний бүр би ярьцаагаад нэг Гэтэ манлай бай тав ба. Энэ бол өгцөн. Яа. Ямар гоё нэртэй. Вау. Миний зовч ирсэн. Ойши. За өнөөдөр бол өглөө сэрээс шууд багштуудаар сургууль руу очиод өдөр байрныхаа түрээсийг өгчөөд тэгээ одоо энэ чанаас хуур авах гэж явж байна. За энэ хүртэл бол ямар ч асуудал ерөөсөө одоо энэ онгоцны болд зүйд очих юм байна уу? Хүн биш хөгжим тусах гээд ирсэн байна. За ачаа ачаа. Тэр махлаар зүтчихэд би хоёр хоолой шингэлчээд Энэ хөө сурцсан. Гарч гин үү? гэрлийг хааж байна. Вау, 잘했어. Зүг арц. Одоо хоолой идүүлэх гэж байна. Much, much later. Яг нэг К-драма дотор явж байгаа. Пүү. За хоёр анаатай газар үзэж нүд тайлж байна. Юу вэ? Энэ одоо яадаг нүд вэ? Хүүшээ юу 330 вэ? Амар сүртэй ирдэг юм байна. Мөсөө. Мөслөх та. Энийг юу Өө лама хөөе. Ирж ийн хөөе. Цаа цаа нэг усч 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 усч. Ингээд ямар гоё юм бэ? Буудэн шүү. Яа өрөөдлийн зарим ингэж хэлэх гэж. 3 hours later. Юу вэ? Энэ чиний бараг бүх хүмүүс нь энд байд юм шүү. Өө шаргаалцсан. За аим амар үнэтэй их шиг байна. Амар дэл үнэтэй дэлгүүр. Ачуур юм шүү. Ийм том юм. Маск нуудаа. Намайг хичээл маш сайн гэсэн үг амар их юм ойлгосон. Тийш. Энэ баг 3 жил хэрлээ. YouTube YouTube-ээс хийдэг vlog шал худлаа. Ийм хүүгийн гаргахгүй юм чи. Та нар хаана вэ? Угаасаа. За өчигдөр бахан бүлээ цуглуулсан. Тэгээ одоо тэрийг шарж идэж үзэх гэж байна. За наа ингэ чи одоо ингэ гахаагаар л хоолж гахаа хоолсон боллоо. Лосоо тэрсэн чи хоолоо болчих. Одоо юм авч үе та. Өнөөдөр ажил хийн. Тэгээ одоо 6 өнгөрч. Тэгээ хар хувц өмсрэх гэсэн. Өнөө 30 мянга байсан. Өнөөдөр 2 мянга би хийсэн байна. Энэ бүгдийг хийсэн. Зүг бөх гэж утсан чинь гайгүй байна. Манай ангиас тавуулаа гарсан байхгүй юу? Тэгээд тэндээс нь ийш тийшээ салгацсан. Тэгээд нэг юм нь амар чимээтэй. Тэгээ намайг яг хэлгүү гэж бодоод яг би ингээ хилтэй хэлгүү хоёрын яг гол дагаад болохоор аюу хэцүү юм. Яриг гэхээр үг дутаад ярихгүй гэхээр ойлгоод. Тэгээ Солонгос өдөө Монголын хот шиг л байна. Yes, Seoul bye bye. Цааш цааш нь бүр гоё болчихдог орно. Үзээрэй. Зөв, яг зөв. За би одоо ирсэн. Лаг юм уу? Амьдрал лаг юм уу? Энэ алтан гарыг ойлгохгүйсэн чи Gangnam Style-их байсан байна. Тэгвэл бичлэг авчихдаг. Yay, McDonald's. За, Сэжуан дээр ирлээ. Одоо ордоо орох чинь. Бид эд ийм авлаа. Судалгаа бөглөө. Яг Сөүлийн төв хамар өнгийн бит юм. Атуулсан сууж. Жолооч нь амар хөөрхөн юм гэсэн. Хүн байхгүй. А байж тээ. Хань нэг хүн байсан. Хам өрн дээр ирсэн чинь усан хариулахгүй байна. Буруу газар ирсэн юм уу? Буруу цагт ирсэн юм уу? Буруу өдөр ирсэн юм уу мэдэхгүй байна. Юу ч амар гоё сар харж байна. Бид нэр сая хоёр хүнээс зам асуусан чинь амар хөөрхөн такси барьж өгөөд амар цагаас нуусан чинь биднээс мөнгө авахгүй гээд бэлэг авахгүй гээд тэгээ шахаад ороод ирлээ. Тэгээд жолоочд нь гадаад өгөөс шүү сайн харж байгаарэ, сайн гараарэ гэж. Одоо усаар өглөөр үзэх явчих. Амар адлагдaltaй тий. Амар гоё байна, амар хэт байна. Yes. Усан хориглоор дээр очиод Уулзъя. Уулзъя. Goodbye. За бид нар яг зөв газараа ирсэн. Оо яаш. Оо. За ойрхон арах гад энд ирсэн байна. Бүр амар ёо амьдар бүр амар гоё харагдаж байна. Вау. Вау. Ирэхгүй мэрхгүй гэдээсэн үү? Аа? Ирэхгүй хари мари гэдэг. Хари мари гэдээсэн. Баяраа намайг гомдоогоод намайг дугуй бай гэсэн. Тэгээ би дугуй байжсэн чинь зайрмаг авч ирэх гэсэн. Тэгээ зайрмаг авах гэж. Энэ дөрөв дөрөв сонгодог. Оо яа, амар их сонголт өгч. За, бүгдээрээ 600 юм уу? Яа, их тэрлэлтэй. Амар гамтай. Ядарч ядарч ирж арай. Мартахгүй чамайг би мартахгүй харам би Сэтгэлд мэн асаатай мөнхийн зулаан трахгүй чамайг хүлээ.